Монгол Арт Галерей нийгмийн харилцааны хүрээнд нүүдлийн үзэсгэлэнгээ Төв аймгийн музейд хэлгэлээ. Үзэсгэлэнд Монгол Арт Галерейтай хамтран ажилладаг уран бүтээлчдийн бүтээлүүд, Төв аймгийн нэрд зураач Монгол улсын урлагийн гавья цэцгэлтэн Адиа Базар нарын 30 гаруй бүтээлийг олонний хүртэл болгож байна. Мөн үзэсгэлэнгийн үеэр алдарт зураачдын баримтат кино, хүүхэд багчуудад зориулсан уран зургийн улсын уралдааны нэвтрүүлгийг төлөвлөж байна. Энэ үзэсгэлэн маань манай одоо Монгол Арт Галерейгээд галерейтай хамтраад Төв аймгийнхаа 100 жилийн одоо зориулсан арга хэмжээний одоо эхлэл болж ингээ манай музейгээс ер нь цовруулаар юм үзэсгэлэнгүй зохион байгуулах гэж. Тэрний эхний одоо үзэсгэлэн Монгол Арт Галерейтай хамтран зохион байгуулж байгаа энэ үзэсгэлэн Төв аймгийн энэ одоо урчуудын хийж бүтээсэн зургаар үзэсгэлэн хийсэн. 14 хоног манай музей дээр гарна. Тэгээд бид одоо аймгийнхаа иргэд хөдөлмөр залуучуудтай эдрийг сурчлах зорилгоор орооч ус учраас аймгийнхаа иргэдийг ирж үзээрэй гэж уриалжээ. Монгол Арт Галерей нүүдлийн үзэсгэлэнгээ сая Эрдэнэ Дархан хотуудад амжилттай зохион байгуулад ирлээ. Тэгээ энэ удаа Төв аймгийн музейтай хамтраад Төв аймгийн бас 100 жилийн явуулж байгаа юм байна. Тэгээд энэ хүрээнд нь бас Төв аймгаас бас манай Монголын алдартай зураачд олон төрөн гарсан байдаг. Тэгээд ямар ч байсан энэ үзэсгэлэндээ бид нэр бас Төв аймгаас төрөн гарсан 4 зураачихаа бас бүтээлээ авчирсан. Урлын гавья цэцгэлтэй Адиа Базар, за ийшээгээ ингээд урлын гавья цэцгэлт Наран Гэрэл, за Сингүүм, манай Монгол Арт Галерей ерхий зураач Аюу Эрдэнийхээс энэ Монгол зургийн аргаар бүтээсэн юм сайхан бүтээлүүдийг бол авчирсан. Ер нь 30 гаруй уран зураг бол авчирлаа. Тэгээд дүрслэх урлагийн Монгол зураг, арьсан зураг, уран зураг, бэхэн зураг тий орчин үеийн чиглэлийн бас юм абстракт зургуудаар бид нар бас үзэгч олондоо одоо тайлуулахар авчирсан. Мөн манай энэ үзэсгэлэнгийн нэг онцлог гэвэл бас энэ Монгол алдартай зураачдынхаа түүхэн баримтат нэвтрүүлэг, хүүхдийн уралдааны бас нэвтрүүлгүүдийг бас авчирсан бас онцлог байна. Тийм, тэгээд өнөөдөр бид нар Монголын урчуудын хэвлэлийн бас Төв аймаг дахь салбарын зураач нартаас хамтарч ингээд манай зураачд маань бид нарт бас энэ үзэд санал болгоод тэгээд хамт бас энэ бэлтгэл ажил туслаад ингээд явж байгаа бас баяртай байна. Мөн Төв аймгийн соёл урлагийн газрын дарга Тунглаг гэрч маань бас нэлээд анхаарч одоо бидний энэ үзлэн дэмжиж ажилласан бид нар бас баяртай байна. Ер нь Төв аймгийн зураачдын яг гонцлогны үе таад одоо зурган дээр нь бас ингээд тайлбарлавал тийм. Төв аймгаас ерөөхдөө ардын зураач, гунгаас өх, тэгээ театрын зураач гэсэн манай алдартай зураач, мөн ардын зураач Чимэд Орж, Дум Бүрээ, ардын зураач Төрийн Шанал зураач Бүрүс өх, урлын гавья цэцгэлт одоо Наран Гэрэл, Ажиг зур урлаг судлаач Даш Балдан гэд ер нь бол бас залуу зураачдаас нэлээд гарч ирж байна. Та бүхэн сайн бид норчууд ивлийн гişи уран бүтээл чадраавал тий оргил ол бат ундар гэд ер нь бол залуучууд манаас нэлээд гарч байгаа. Тэгээд өнөөдөр бас манай Монгол Арт Галерей ерхий зураач Аюу Эрдэнэ бол Монгол зургийн чиглэлээр судалгаа хийж их хүрээ зургаар бас олон жил судалгаа хийгээд ном бэлдээд ер нь судалгаа хийдэг сайн зураач бас төрөн гарч байгаад манай бид нар бас баяртайгаа. Яг тэгвэл Төв аймгаас юм бас юм түүхээ мэддэг ийм авэслэг зураач сүм хийдэг бүр нэвтрхийн ингээд судлаад ингээд том хэмжээний түүхэн зураг зурсан. Ийм Аюу Эрдэнийгээс онцлж энэ Аюу Эрдэнэ маань энэ шонхортой язгууртан химийн юм Монгол зургийн аргаар бүтээсэн ийм язгууртны дүрсийг одоо ингэж энэ үзэсгэлэнд оролцуулж байгаа тас маш онцлог болж байгаа. Ер нь залуу залгамж халаа маань маш сайн бэлтгэгдэж гэн. Ер нь сайн зураачдаас төрөн гарч байгаа болохоор бидний хувьд бол бас энэ Төв аймгийнхаа зураачдыг онцлж байгаа баяртай байна. Мөн уран зургийн альбад мэдрэмжтэй болох өнгөний зохицол, түүний дизайны талаарх мэдлэгтэй болохын зэрэгцээ тайвширлыг өгдөг ач холбогдол бүхий урлаг гэдгийг албаныхан онцолж байна.